Сайн байцгаана хүнд үзэгчдээ. Өнөөдөр орой манай дефакто нэвтрүүлгийн зочноор Даш Соодлын Ням Баяр оролцож байна. Даш Соодлын Ням Баяр 1976 оны 12 дугаар сарын 19-нд Улаанбаатар хотод төрсөн Амбул дөрөв 1984-1994 онд нийслэлийн Орос Монгол улсын хамтарсан 3 дугаар дунд сургууль 1994-2001 онд Ангах ухааны их сургуулийн эмчилгээний ангийг хүний хэмж мэрэгжлэр төгссөн. 2001-2006 онд Япон улсын Хоккайдо үндэсний их сургуулийн Ангах ухааны их сургуулийн докторантурт суралцаж, улмаар Ангах ухааны докторийн цол хамгаалсан. 1999-2001 онд UBS телевизэд орчуулагч редактор. 2006-2008 онд Япон улсын Рикен судалгааны төвийн харшил ба дархлааны судалгааны эрдэмтэн. 2008 оноос одоо хүртэл Япон улсын Чиба үндэсний их сургуулийн Ангах ухааны их сургуулийн дархлаа судлалын тэнхимд судлаач. Рикен судалгааны төвийн харшил ба дархлааны судалгааны өргөдж ирсэн судалгааны эрдэмтэн албыг давхар хашж байна. Япон улсын дархлаа судлалын нийгэмлэг, олон улсын дархлаа судлалын хурлын гишүүн, олон улсын СИДИ нэгдийн устгагч, ДЭС судлалын нийгэмлэгийн гишүүн, олон улсын Серебрчирхай, Т-лимфоцит С судлалын нийгэмлэгийн гишүүн 2002 онд Япон улсын Саппоро хотын Сарбтомис Саппоро клубын нэрэмжит шилдэг оюутан 2004 онд Япон улсын боловсрол шинжилгээ ухааны яамны нэрэмжит тэтгэлэг Япон улсын боловсрол шинжилгээ ухааны яамнаас эрдэм шинжилгээний төслийн шагнал 2009 онд Япон улсын Чиба үндэсний их сургуулийн мэрэгжил дээшлүүлэх дэлхийн дахины төвийн эрдэм шинжилгээний хурлын шилдэг илтгэлийн шагнал 2011 онд Япон улсын ерөнхийлөгчийн нэрэмжит шилдэг залуу эрдэмтэн шагналд тус тус хүртсэн. Сайн байна уу та? За, Монголд өчигдөр хөөрсөн. Оны шилдэг залуу эрдэмтэн шагнал авсан. Баяр хүргэе. За, маш их баярлалаа. Телевиз үзэж байгаа та бүхэнд ч гэсэн маш их баярлалаа. Та 10 жил Японд байсан. Таны хийж байгаа судалгаа одоо энэ бидний хэл заншнаар хорт хавдрыг эдгэх талаар ажиллаж байгаа, их хамжилттай ажиллаж байгаа Японы судалгааны төвд ажиллаж байгаа. Миний одоо судалж байгаа энкети эс маань бол хавдрын эсрэг маш чухал эс гэдэг нь бол тогтоогдсон. За, нэгдснээсээ хойш олон орны эрдэмтдүүд энкети эс дээр ажиллаж байгаа. А яг одоогийн байдлаар миний хийж байгаа ажил маань энэ энкетисийн ерөнхий зүй тогтлыг бол одоогор сайн энэ дэлхийд даяар бол судалж байгаа нэг том сэдв байгаа юм. Тэгээ миний сэдв бол энэ энкетисийн хөгжлийн зүй тогтлыг судлах. Ерөнхийдөө бол суурь судалгааны л. Тэгэхээр ойлгомжтой байхаа үүднээс хорт хавдар гэдэг бол тухайн өвчин эдисиг идэд тэр эдисийг буцаж эдгээж чадахгүй хэмжээнд бэртээ гэдэг одоо яад вэ тийм ээ өөрийнх нь үрийг гүйцэтгэхгүй болгосон тийм эс нь өөрө эдгдээд явж байгаа тийм өвчин тийм ээ тэрийг зогсоох ангаах талаар ийм шин эсийг бий болгосон гэж ойлгоод байгаа тийм үү эсвэл шин эсийг нээсэн гэж ойлгоод байгаа танай төвий ергээд одоо хүмүүсийн жирийн хүмүүст ойлгомжтойгоор ярил тийм ээ өдр болгон хүний биед эрүүл хүний биед нэг 100-аас 150 ширхэг хавдрын эсүүд бол шинээр үүсчихдэг. За. Бид нар яагаад бүгдөө хавдрын өвчтөн болчихоо байгаа бол манай хүмүүс гайхчиж магадгүй. Энэ бол өдөр болгон цаг тутам одоо бие махбод бол дархлааны системийн хяналтанд ор байждаг. Дархлааны систем маань өөрөө энэ шинээр үүсчихэд хавдрын эсүүдийг өөрөө таньж устгахчихдаг. Өдөр болгон. Тиймээс бид нар бол маш том тийм нарийн хяналтанд орвол компьютерийн вирус шиг юм байна л. Яг энэ вирус орж ирэхээр юм зогсоодог өөрийн дархлаа буюу иммунтэй гэсэн үг тийм. Иммунти бол танай төвчин нь шүү дээ. Энэ аллерги тийм одоо энэ харшил болон хүний эсэргүүцлийг судалдаг Японы их алдартай төв юм байна шүү дээ. Тийм. Та тэнд одоо хэдэн жил ажиллаж байгаа вэ? Би одоо 2006 оноос хойш ажиллаж байна. 5 жил ажиллаж байгаа. Ажиллаж. Тэгээ танай энэ багийн хийж байгаа одоо байгаа сүүлийн үед их өндөр олон амжилт гаргасан байх юм. Үнийг ч одоо Японы хэвлэл мэдээллийн хэрэгсээр бичээд. Манай ерөнхийлөгч гэсэн түүний дотор Монгол эрдэмтэн байгааг одоо мэдээд. Тэгээд танд энэ оны 2011 оны шилдэг залуу эрдэмтний
ерөнхийлөгч шин шагналыг өгсөн байна. Тэгээд танай баг яг юу хийсэн? За тийм EDC-г олоод тэгээд тэр нь юугээр одоо энэ дэлхий дээр ийм том нээлт байгаа явж байгаа. За нэгдүгээрт манай судалгааны төв Рикенний дархлаа судлалын төвийн захирал Масару Таниүчи гэж одоо яг миний удирдахч. А энэ хүн бол 10 жилийн өмнө NKTC-г өөрөө олсон юм байна. А энэ хүү байдаг. Энэ бол хүндж байна. Ер нь бүх төрлийн амьтанд бол яг NKTC-с бол байгааг тогтоосон юм баггүй. А тэгээд тэр NKTC-ийнхээ гүйтдэх тэр үүргийг бас тэр хүн сайн тогтоож өгсөн. Хавтрын эсрэг маш чухал эс гэдэг 2000 онд тогтоож өгөөд сайн сэтгэлд бол анх хэвлэлж гаргаж ирсэн манай захирал. А тэгээд ерөнхийдөө тэр үеэсээ ахуулаад одоо хүртэл NKTC-ийн судалгааг манай институтэр дагнж хийж байгаа. За сүүлийн үеийн манай одоо лабораториас гаргаж байгаа бүтээлүүд гэх юм бол NKTC-ийг хавдрын эсрэг одоо эмчилгээнд хэрэглэх боломжийг нэх асуудлаар бол янз бүрийн бүтээлгүүд гаргаж байгаа. Тэгээд сүүлийн түрүү жилийн Journal of Clinical Investigation гэсэн сэтгүүл дээр манай лабораториос хүн биш ма хулгын NKTC-с iPS-с гаргаж аваад энэ iPS-с NKTC-г бий болгоод эргээд одоо хавдраар өвчилсэн хулгын шилжүүлэн суулгахад тэрхүү эс маань хавдрыг бүрэн устгасан. Энэ бол зөвхөн онлайн асуудал тийм ээ. Арай хүн дээр бол энийг бол туршаад болохол байгаа. Хоёрдогт бол Чибагийн үндэсний их сургуультай хамтарч манай Рикен институтэд одоо клиникийн 2-р фазын туршилтыг одоогоор явуулж байгаа. Хүн дээр гэсэн үг. Хүн дээр. За. Энэ бол ойролцоогоор 17 хавдрын одоо эцсийн шатанд орсон өвчтнүүдийг бол сонгож аваад NKTC-г идэвхжүүлэх эмчилгээ одоо эсийн эмчилгээ бол хийж байгаа. Энэ туршилтын үр дүн бол маш сайн гарч байгаа. Гэхдээ энд бол бас нэг асуудал шийдэгдэх нэг асуудал нь тэр хүн болгонд NKTC-ийн агуулгач бол харилцаа адилгүй байдаг. Өөр байдаг. Хэрвээ 10 мл цуснд 50-с дэш NKTC-тэй байх юм бол тийм ээ. Тэр өвчтнүүдийн эмчилгээний үр дүн бол маш сайн байна. Хэрвээ NKTC-ийн тоо одоо 20-с доош байх юм бол тийм ээ. Эмчилгээний үр дүн нэг сайн гарч ирэхгүй байна. Энэ асуудлыг бүрэн шийдэхин тулд NKTC-ийн зүү тогтлыг одоо хөгжлийн зүү тогтлыг онлайн үнэлэл сайн боловсруулах юм бол энэ хүн NKTC-ийг яаж хүний бием дотор нь өсгөж үржүүлэх үү гэдгийг одоо шийдэж болох байх гэж бид нар найдаад одоо тэр чиглэлд маш их тэгэхээр тэр NKT гэдэг эсийг хичнээн хэмжээ байлгах тэг аль төвшөнд трийг идэвхжүүлэх юм бол тэр хорт хавдрыг даван туулж чадах вэ гэдэг дээр судалгаа хийгдэж байгаа юм байна гэж ойлголоо тийм ээ. Яг одоо тэр клиникийн туршилтын маань гол үр дүн маань саяны миний хэлснээр тэр NKTC-ийн агуулгамжтай холбоотой гэдэг тогтоосон. За. Тийм гол үр дүн маань тийм байгаа. За. Тэгэхээр би одоо ингэж ойлгоод байна шүү дээ. Хорт хавдраар ямар ч хамаагүй хорт хавдраар өвдсөн хүмүүсийг яг трийг дарах эсийг нь өсгөх замаар ялах цаг ойртож явнаа гэж ойлгоод байна зөв. Яг зөв. Одоо орчин үед эмчилгээний нэг гол чиглэл бол эсийн эмчилгээ болчиход байгаа. Cell therapy гэдэг. Энэ бол одоо өвчтнөөс өөрөөс нь эсийг аваад хэрэгтэй эсийг нь олшруулад хэрэггүйг нь одоо цэвэрлж тэндээсээ ялгаж хаяад эргүүлээд итгэвчсэн тийм цэвэр эсийн масыг тухайн өвчтөндөө эргүүлэн суулгаж өгөх замаар одоо янз бүрийн гаралтай хавдар байна. Янз бүрийн гаралтай аутоиммуны өвчнүүд байна. Эдний эсрэг бол хэрэглэх боломж бол сүүлийн үед маш их нэгдэж байгаа. Гэхдээ яг практикт ашиглагдчихэж байгаа нь одоогор жоохон
хол байгаа. Дэлхийн аль ч хоронд ашиглахгүй байгаа. Ашиглахгүй байгаа тий. Ер нь энэ хавдрыг эмнэх тал дээр ямар эмчилгээ хийгдэж байгаа юм бэ? Дэлхийн одоо төвшин хамгийн сайн төвшиндээ. Ямар төвшинд яаж эмчилж байгаа юм бэ? Ерөнхийдөө дэлхийд даяар одоо би одоо яг өөрө хавдрын чиглэлийн эмч биш. А яг хаа дархлалын чиглэлээр ажиллаж байгаа болохоор яг хавдрын чиглэлээр яг ийм эмчилгээ хийж гэнэ гэж байвал хэлж мэдэхгүй. А гэхдээ ерөнхийдөө онлайн үүднээс авч үзэх юм бол нэгдүгээрт дархлалыг дархлалын системийг дэмжих эмчилгээ хийж байгаа. Одоо дэлхийн даяар. А хоёрдугаар тухайн хавдрын эсрэг эмчилгээ хийж байгаа. Энэ бол мэс засал байна, тийм ээ. Физик эмчилгээ байна, хийм эмчилгээ байна, цацраг туяа байна. Ийм олон эмчилгээг бол одоо хослуулж тухайн одоо өвчтөнд нь одоо таарсан, таарсан тийм эмчилгээг бол хийдэг байх гэж би бодож байна. За. Та 2001 онд Монгол ангаахын дээд сургуулийг төгс хүний эмчийн анги тийм ээ. 2000. Тэгээд яасан гинэ? 2001 онд би төгсчөөд тэгээд 6 сард би төгссөн. Тэгээд би 2001 оны 10 сараас Японы Хоккайдогийн их сургуулийн ангаах ухааны их сургууль оо докторантурт явсан. Тэгээд 2006 он хүртэл. Тэгээд та хүн энд тэр нөгөө ангаах ухааны сургуулийн төгсгөөс өмнө 2 жил хүн эмчилдэг тийм ээ. Би одоо яг Монголд бол эмчээр ажиллаж ерөөсөө үзээгүй. Сургуулаа төгсөөд тийш явсан. Сургуулаа төгсөөд явсан. Тэгээ юу ямар судалгаа хийсэн гинэ? Хоккайдогийн их сургууль дээр. Би Хоккайдогийн их сургуульд очоод энэ НКТ-ийн бас л одоо хөгжлийн зөө тогтлыг судлах. Тэр дундаа серебулчир гадах хөгжлийн одоо ялгарл одоо ямар хүчин зүйл энэ хөө НКТ-ийн хөгжилд хэрэгтэй байд юм бэ гэдэг дээр 5 жил ажилласан. Тэгэхдээ яаж байгаа яг тэр сэдвээр орчиж байгаа юм. Тэгээд юу яаж Японы гурав их сургууль явчих вэ тэгээ? Тий би бас их одоо их сонин сонин олчрлуудаар дүүрэн. А би энд Монголд оюутан байхдаа одоо тэр үед одоо би 18 19 дээрээс мах нэг Японы залуутай танилцсан. Одоо миний хамгийн сайн найзтай нэг Такура Кавай гэдэг нэг манай найз сал байгаа. Тэгээд тэр үед тэр манай найз энэ Монгол улсын их сургуульд оюутнаар иржсэн. Тэр үед нь одоо санаандгүй тарилтаад тэгээд одоо тэрнээс хойш би одоо Японыг сонирхсан гэх юм уу да. Япон гэж би ерөөсөө надад одоо тэр манай найзын нөлөөл байсан баг. Тэгээд би 2001 он төгсөхдөө бас их сонио учрлаар манай ангаах ухааны их сургуулийн дархлал судлалын тэнхмийн Инх Амар гэж багш байсан. За тэг Инх Амар багш маань өөрөө яг 2000 онд Хоккайдогийн их сургуульд PhD хамгаалчаад иржсэн байхгүй юу. Тэгэд би бас Инх Амар багшийн одоо нөлөөгөөр тэр Хоккайдо их сургуулийн профессортой танилцсаж тэгээд улмаар одоо 2001 оны 10 сард тэр профессорын доор PhD-ийн ажил хийхээр болоод явсан. Тэгээд манай тэр профессор бол өөрөө бас NKT-сээр маш олон бүтээл төрүүлсэн. Маш том эрдэмтдийн нэг байсан. Тэгээд тэрийгэ дагаад би бас одоо NKT-ийн судалгааны тийм багт ороод тэгээд өөрөө бас докторийн тезисийн сэдвээ бас NKT-с гэсэн тийм сэдвээ авч ирсэн. Тэгээд хамгаалсан уу та докторыг? 2006 онд би хамгаалаад. Ямар сэдвэр гэнэ? NKT-ийн сэрэ бүлчир гадах. Сэрэ бүлчир гэж юу гэдэг? Одоо сэрэ бүлчирхаа гэдэг маань дархлалын төв эрхтнүүдийн нэг. Сэрэ бүлчирхад гол нь Т-ийн Т лимфоцитийн хөгжил бол хөгжил боловсрол нь явагддаг төв эрхтэн байхгүй юу? Алийн газар бэ? Энд байна. Хүний бид бол олон газар байгаа юм уу? Үгүй энд л. За, нөхөн чижний хэсэг. Тэгээд дотор энэ бүлчирхаан тэр үед ажиллахнаас хамаарат хүмүүсийн тэр нөгөө нэг антивирусны тэр эсэргүүцэх чадвар нь л зохицуулагдаж байдаг юм аа да. Одоо ерөнхийдөө сэрэ бүлчирхаа дотор Т-с боловсруудаг гэдэг маань одоо маш
энгийнээр тайлбарлах юм бол энэ дархлааны системийн хамгийн чухал эсүүдийг бий болгодог үйлдвэр нь аахгүй. За энд одоо сайн болсрогдсон эсийн л түүж аваад одоо бие махбодоор тарааж байна. А хэрвээ нэг жоохон дефекттэй бүтээгдэхүүн байх юм бол сэрээ бүлчирхаа дотроо энийг бүгдөөрөнгөө одоо ялгаж устгадаг тийм маш чухал бүтээгдэхүүн гэдэг маань хоол хүнснээс орж ирж байгаа бүтээгдэхүүний бүтээгдэхүүнийг бас шалгадаг болж байна тэр. Үгүй энэ бол шал өөр. Эсийн хэмжээнд шал өөр үү? Энэ одоо чүмг ба штэ ясны чүмг. Ясны чүмгнээс бол стем сел гэдэг байгаа штэ. Үүдл эсүүд маань сусаар дамжаад сэрэ бүлчирхаанд ирнэ. Сэрэ бүлчирхаанд эдгээр үүдл эс маань Т лимфоцит болох уу? Эсвэл одоо эндээ өгөх үү гэсэн тийм хоёр сонголт. Сонголттой толгорд юм. За. Тий. Тэгээд тэр дотроо бас одоо ерөнхийдөө хүнд одоо 10-ийн 15 зэрэгт одоо ийм одоо яг хэд гэж хэлэх юм бэ одоо сайн мэдэхгүй 10-ийн 15 зэрэгт одоо за ихний айд бол 10-ийн 12 зэрэгт за тэрнээс их тэрнээс дээгүүр юм байна тий за ийм олон вариантаар гэдэг юм уу вариантаар үсгэх одоо тесүүд болсортой байхгүй а тес маань өөрөө ийм олон янз байгаа болохоор 10-ийн 15 зэрэгт одоо эсрэг тий антиген гэж тий. Антигенийг таних чадвартай гэдэг үү тий. Тэгэхээр ерөнхийдөө жирийн амьдрал дээр ингээд бодоход тий. Хизээч хүнд 10-ийн 15 зэрэг зэргийн ийм олон антиген бол таних тийм орчин боломж ч байхгүй, орчин ч байхгүй. А тэгэхээр эрдэмтдийн дунд бол энэ систем нь бол одоо жишээ нь эволюцийн үр дүнд тий. Одоо ямар ч хамаагүй антиген одоо антиген гэдэг маань харь бит штэ. Тий. Тэ одоо энэ харь битийг таних чадварыг олгож байгаа тийм маш чухал эрхтэн байхгүй юу? За за. Тэ. Та Хоккайдод очиж 5-6 жил болоод доктор хийгээд дараа нь урагшаагаа яваад Токио одоо Йокохамад амьдарч ажиллаж байгаа тийм ээ. Гэр бүлтэй, хүү охин хоёртойгоо тэнд олон жил болж байгаа. Тэгээ энэ хугацаа мэдээж амар биш л байгаа. Ийм амжилтанд хүрээд ийм олон ийм хэсэг ийм өөрийн багтаагаар ийм дэлхийн хүн төрлөختөнд хэрэгтэй чухал нээлтийн төлөө ажиллаж явах. Мэдээж энэ зам бол тийм амар биш байсан баг. Маргааш нь очиод Японы хэл сураад нэг өдөр доктор хамгаалч өгөөд баг тийм ээ. Энэ явцдаа хамгийн хэцүү зүйл юу байсан бэ? За нэгдүгээр ерөөсөө Монгол гэсэн үгнээсээ тийм ээ. Японд бол монголчуудыг сүмө бүхтэн л холбож их сайн ойлгодог тий. Сүмө бүх хоёрдугаар хөдөө тал. Аа тэгэд Монголоос ийм доктор ирж гэнэ гэж одоо ерөөсө тэдний ерөөс нь ойтон багтдахгүй байгаа. Жишээ нь манай ангийн оюутнууд аа оюутнууд гэх юм да одоо бүгдөө л докторууд шүү дээ. Надаас асуудаг байсан. Аа та одоо ингээд өдөр болгон хичээл сургуультай явахдаа одоо морь унж явдаг байсан гэж асуудаг байсан байхгүй анх. А тэгэхээр тэр японочдын за японочд ч биш ерөнхийдөө гадаадуудын тэр сэтгэхүйг өөрчлөхэд бол айгүй хэцүү байсан эхлээд. Хүлэн зөвшөөрүүлэхэд өөрийгөө хүлэн зөвшөөрүүлэх тийм. Мэдээж хэрэг би бас эмч хүний хувьд те яг суур мэдлэг байсан л да. А тэгтэл одоо орчин үеийн тэр дархлаа судлалын шинжлэх ухааны ойлгохгүй бол тухайн цагт бол надаа юу ч байгаагүй. Тэгэхээр би бол бүх юмыг л бараг л эхнээсээ л Япон, Англи хэлээр. Тий, ерөнхийдөө манай судалгаа шинжилгээний ажлын гол хэл маань англи хэл үүдэг. За. Тэгэд англи хэлээр л ерөнхийдөө явагдана. За. А яг хуу нөгөө Япон ажилчтайгаа одоо хамтран ажиллахстайгаа ерөнхийдөө бол японоор ярина. А тэгтээ гол одоо ихтгэлүүд байна. А эрдэм шинжилгээний бүтээлүүд бол англи хэлээр бичиж байгаа. За их хэцүү заатаа мөн шантрах тийм цаг үе байсан. Оо байлгүй яах вэ? Яг үнийг хэлэхэд эхний 3 жил маш их хэцүү байсан. За би одоо бараг л цаг хугацааны хувьд оо одоо тэр дасан зохицох хугацаа нэг юм да. Ерөнхийдөө өөрөө ганцаараа гэрүүлгүй байсан тийм. Ганцаараа тийм. За тэгэхэд нөгөө хэл сураад ажилхан даралтанд ажилхан цагийн хуваарьт яваа болохоор өндөр шахалтанд байсан гэсэн үг.
ер нь Японд маш их тийм өрсөлдөөнтэй. Жишээ нь яг миний үеийн 5 залуу, 5-6 залуутай хамт бид нэг ангийн оюутнууд одоо нэг лабораторид нэг адилхан сэдвээр ажиллаж судалж байгаа тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол бие биентэйгээ маш өрсөлдөн. А намайг одоо гадаад хүн гээд жишээ нь хөнгө үзэхгүй жоохон хөнгөлөх тийм асуудал төрөөсөө байдгүй байсан. Тэгэхээр тэдний хэмжээнд хүртлээ би бол 3 жил зарцуулсан. Өрсөлдөөн бол хурцлж өгдөг гэдгийг хэлж байна тийм. Өрсөлдөөн намайг маш их хурцлсан. Хоёрдугаарт одоо Монгол хүнийхээ одоо хамгийн гол зан чанар болох одоо төвчээртэй өөрийнхөө зорьсноос ухардгуу тэр зангаараа би зан надаа маш их туссан болов гэж бодсон. Тэгээд төвчээр гаргасан бай. Тэгээд тэр сургууль нөгөө таваа хүмүүсээс хідэн тэр Рикэний сургууль руу яг энэ тэр таны судалж исэн тэр EDC-г яг тусгайлан судалт төв рүү очисон бай. Одоо би ганцаараа л очисон байх та. Тэгэхээр юун дээр тулгуур таныг сонгож авсан болж байна? Энкетисийн ерөнхийдөө судалгаа хийж байгаа хүмүүс бол дэлхийд цаана 300-аас 400 хүн л байна одоогийн байдлаар. А тэр дундаа Японд дотор бол энэ тоо бол за нэг 100 гатлан байгаа бах тий. Тэгээ энэ дотор Америкийн ус хийгдэж байгаа. Тий. Америкт нэг том төв нь байна. Японд нэг том төв, Францад нэг том төв, Италид байна. Ерөнхийдөө энэ 4-5 улс энкетисийн судалгаа нэлийн эрчимтэй хийж байгаа. Тэгээд тийм болохоор одоо ийм цөөхөн хүний дундаас ерөнхийдөө хүний шилж сонгож авдаг. Өөр Монгол хүн байдгүй энэ салбар. За би Америкт ч юм уу байхгүй хаа. Би ер нь уулзч үцэг. Тэгэхээр та бүхний хийж байгаа бүтээл дэлхийн хэмжээнд чухал учраас харилцсан бүтээлүүдэд солилцдог, дүгүндэг, хилцдэг байх та. Монгол хүнтэй юу? Уу юу энэ бүх энэ 400 хүн нийлээд а тэр community биш. Бид нар одоо ингээд NKTS судлалын олон улсын нийгэмлэг гэдэг нэг нийгэмлэгт харьяалагдтыг. Тэгээд 3 жил нэг удаа аль нэг улсад очиж одоо нэгдсэн тийм хурл хийдэг. Дөнгөж сүүлийнх нь болохоор энэ жил Америк нэгдсэн улсын Чикагод болсон. За дараачих нь бол 2014 онд Францад болохоор бүгдээрээ очих уу тийм дээ. Очиж одоо бүгдээрэл жинхэнэ нөгөө нэг халуун тоонд тооныхоо яриг л одоо хийжтэй. Тэгээ таныг тэнд Шикагод очиход тэр одоо ингээд олон орны нэг 400-300 хүн байгаа юм байна шүү. 300-аас 400 хүн лээ. Та тэр засвар байгаа нэгж Монгол юм байна. За. Заашгүй дээ нэг монголчууд бас бүхчүүдээс гадна бас эрдэмтэд байгаа гэж харах нь дээ. Тэрүнд би маш их баяртай байдаг. Нэгдүгээрт Монгол улсын төлөөлөд явж байгаадаа маш их сэтгэл маш хангалуун. Тэгээд хоёрдугаарт бас Монгол улсынхаа нэрийг бас унгаачихгүй хэмсэн гэсэн одоо бас тэрүүгээрээ надтай бас их төлөхөд зөвдөг. Таныг юм эрдэм шинжилгээний чиглэлээр ажиллахэд их хэцүү ч яад нөлөөсөн гэдэг юм хийдэг хүмүүс юм. За манай аав одоо талигач болоод 5 жил болж байна. За манай аав маань бол инженер мэрэгчлээ. Манай ээж багш мэрэгчлээ. Одоо насаараа л багш хийж байна. За ахトゥнаар манай ахトゥнарт одоо яг ийм эрдэм шинжилгээний ажил хийж байгаа юм бол байхгүй хаа. За тий. За би яг өөрийнхөө энэ шинжилх ухааны одоо энэ дархлал судлалын шинжилх ухаанд сонирхолтой болгож өгсөн ангаах ухааны их сургуулийн одоо тэр үедээ ангаах ухааны их сургуулийн багш дархлал судлалын тэнхмийн багш байсан Батбаатар багштай маш их баярлж авдаг. Яг тэгэхээр би ангаахын их сургуульд 6 жил сурахтаа ерөөсөө Батбаатар багшийн лекцийг бүрэн бичсэн байхгүй юу. Бус лекц надад ерөөсөө бүрэн гүйцтэй лекц байдгүй. Тэгээд тэр хичээл надад маш их таалагдсан. 3 дугаар курст одоо ордыг дархлаа судлалын хичээл. Тэрнээс хойш би дархлаа судлалаар явъя гэж шийдсэн. За тэгээд та эмч хүн эрүүл мэндийн манаа гэдэг утгаараа ажиллаж байгаа дэлхийн төвшөнд эмч хүн ажил хийж байгаа юм.
ер нь ингээ та тим эдисийн төвшөнд ингээ судлаад хараад ахаар хүн амьдралдаа ирүүлэх хөнтүүд юунд анхаармаар юм бэ гэж та бодчих. Төрөө хэлсэн өдөр болгоо ингээд маш нарийн хяналтанд байж байгаа бид нар тийм. А тэгэхээр энэ нарийн хяналтыг сулруулахын тулд хүн болгон одоо юу хийвэл зөвхөх вэ гэвэл тийм ээ. Зүгээр л бол зүгэл эрүүл чирэг амьдрах тийм. Амьдралын хэм маяг нь зөв байх хэвээр. А хоёрдоорт бас сэтгэл санаагаар сайхан байх хэвээр. Яг тэгэхээр дархлааны систем маань өөрөө ер нь тархины удирдлагад ор байдаг хэвгүй. Ерөнхийдөө тархины удирдлагад орл бүх юм эд эрхтэн одоо үйл ажиллагаагаа явуулж хэмдэг явуулдаг. Тэгэхээр бас сэтгэл санааны хувьд маш өөдрөх байх хэвээр. А тэгээд хоол унда зөв зохицуулах хэрэгтэй. А ямар нэгэн юм хийхдээ бол одоо хэр хэмжээнээс нь хэтрүүлвэл ямар ч юм хор болдог байхгүй юу? Тэрийг л сайн анхаарал явуучвал миний хувьд бол дархлалыг одоо тэр дархлалынхаа хяналтыг зөв төвшөнд байлгана гэж бодож байна. Тэ. За тэхинт бол бас хөдөлгөөн энэ төр чухал байна тий. Тий хөдөлгөөн байна. Биеийн тамир. Тэгэл та ямар байна тиймэр ээ? Би одоо ерөнхийдөө бол Монгол дахтаа би ерөөсө усан сэлж үзээгүй хүн. Тэгээд би тэнд очиод бас нэг биеийн тамираар хичээлх гэхээр ерөөсө нэгдүгээр цаг зав байдгүй. Хоёрдугаарт бас нэг тийм их энерги зарцуулж чаддгүй. Тэгээд усан сэлэлтээр хичээлж эхэлсэн. Тэгээд нэг 7 өнөختөө нэг удаа юм уу 2 удаа усан сэлтээ. Одоо за гүйдгүү. Гүйдгүү. За ерөөсө гэр бүлийн хүн чи үед манай гэр бүлийн одоо Монгол хүн байгаа тийм Монгол хүн. Одоо манай гэр бүлийн хүн гэртээ хоёр хүүхдээ хараад одоо ар гэрийнхээ ажлыг амжилж байгаа. За. Өөр тэр өөрөө л явж байна. Та ажил руугаа машинаар явд юм уу? Метробор юм тийм. Метро машинаар. Тийм. Ажлын хугацаа. Манайх ажил хүртлээ 33 км байд. За. Тэдэн минутанд явах уу? За. 1 цагаас 1 цаг 30 минут орчим. Улаанбаатарт 33 км бол нэг өдрийн юм уу 2 өдрийн ажил даав. Одоо өнөөдөр харснаа тийм болцгоо. Харин жоохон нөгөө замынх нь одоо багтаамж нэх бага болохоор бас багтаамж нь заа. Утааны тухай юу гэж бодож байна? Би одоо Японд байхдаа айгүй их утаатай гэж сонсч байсан байхгүй юу? Тэг яг одоо миний яг энэ харж байгаагаар бол яг миний тэнд байсан одоо бодчихсоноос арай гайгүй юм шиг санагдаж байна. Тэгээ одоо хондоо хүйтэн биш байгаа. Тэгээ ер нь бол агаарын бохирдлоор манайх 1960 оны эхний Лондон шиг байна. Тэгээ өнөөдөр манайх хамгийн хүйтэн нийслэл хамгийн хортой агаартай нийслэл болчиход байгаа. Харамсалтай. Тэгээ мэдээж хүмүүсийн эрүүл мэндэд энэ айгүй муугар нөлөөлж байгаа. Ялангуяа энэ хотын захаар хоёр хэсгээр байгаа хүмүүс. Тэгээ нийгмийн үүнд бидний шийдэх ёстой юм асуудал байна. Гэхдээ за хойдо буцаагаад нөгөө эрдэм шинжилгээний ажлаас бас нэг хэдэг юм асуусан баруй. Та энийг ирээдүг яаж харж байгаа? Ямар хугацааны дараа одоо таны та бүхний танай багийн хийж байгаа зүйл ингээд ажилд хэрэг болох уу? Хизээ энэ одоо энэ хорт хавдраа өмдөж байгаа хүмүүс энэний үүрэг. Ер нь ингээд өөрийнхөө хурдаар явдаг байх л да. Бид хүн дүүгнэн хугацаа өнгөрөн энэ тухай та товч хэлж өгөхгүй юу? Одоогоор бид нэр бол онлайн талынхын асуудлыг шийдэхин тул төлөө маш их одоо хичээж ажиллаж байна. А ерөнхийдөө бол амьдралд хэрэгжих хугацааг бол хэлэхэд маш хэцүү. За миний бодож байгаагаар бол за 10-20 жил бол орох аха. Яг тэгэхээр энэ одоогийн байдлаар амьтан дээр туршилт хийж байгаа. Хүн дээр бол туршихад нэлээ олон шат давж байгаа. Хүн дээр хамгийн эцсийн шатнд туршилтаа хийх ёстой. Аа тэгээд бас шийдэх ёстой. Одоогоор шийдэхдээ амжаагүй байгаа том том асуудал зөндөө байгаа тий. Тэрийг шийдсний дараагаар ерөнхийдөө бол клиникийн практикт бол нэвтрэх боломжтой гэж үзэж байгаа бид нар. Тэгээд танай Recan төвийн одоо эн чин дархлаа болон хүний хамгаалалт тий. Хүний иммуны асуудлаар хийдэг юм. Дэлхийн том төвшнүүдийн лаборатори, судалгааны төв. Энэ судалгааны төвийг хэн яаж сонгож үлдэв? Ерөнхийдөө бол засгийн газрын харьяа байгуулагдсан хамгийн анхны том институт. За.
Энэ маань бол ерөнхийдөө бол анх байгуулагч тахта цөмийн энерги одоо цөмийн эрчим хүчний чиглэлээр нэгдэжсэн институт. Аа ер нь бол нөгөө Японы дэлхийн дайны үед атомын цөмийн зэвсэг боловсруулад байдаг газар чинь одоо манай Америкийн цөмийн физикчтэй ажиллаж ирсэн байлээ. Аа яг тэр нь одоо явсаар хагаад 8 салбарын институт болж хөгжсөн. За тэгээд манай 8 салбарын институтийн 5 салбарын захирал нь бол Нобелийн шагналтнууд байдаг. За хамгийн сүүлийн үед байгуулагдсан одоо тарих судлалын төвөгд байгаа. Энэ маань сая Америкт ажиллаж байсан Японы нэртэй эрдэмтэд одоо Сусуму Танигава гэж Нобелийн шагналтан байна. Энэ сая 2 жилийн өмнө Японд эргэж ирээд Рикени тарих судлалын төвийн захирлаар ирсэн. Тэгэхээр бол ерөнхийдөө Японд хамгийн том институт хөрөнгө мөнгөний асуудал ч гэсэн засгийн газраас авдаг. Гадаадын олон хүн ажилладаг. Гадаадаас бол би яг Рикени институтд ороход нэг 20-од орны төв байсан. Тэгээ би 2006 онд ороход Монголын төв шинээр нэмэгдсэн аахгүй. Тэгээд за ерөнхийдөө бол гадаадынхын их ажиллана. За тий. Яг би нөгөө 2006 онд орохдоо Монголын төв байгаагүй. Тэгээд 2006 оноос хойш одоо Монголын төв байгаа шүү. Та нар очиж үзэх юм бол Монголын төв олж харъя шүү л гэж хэлвэл. Тэгээ та өөрийнхөө улсын төвийг хараад бас урам зориг ордог. Өдөр болгонд би хардаг. Нөгөө манай ажлын газрын кафетери байна те. Хоолны газар. Хоолны газар маань тэр тухтай хэсгэр дайрж өнгөрдөг байхгүй. Тэгээ өдөр болгонд 12 цагт төгний хажуугаар ингэж ханыг харчаал явдаг. За та өөрөө Японд тийм дэлхийн хэмжээнд ийм чухал ажлыг Монголынхаа нэрийн өмнөөс Монголынхаа төгийг мандуулж яагаад хийж байгаа юм бэ? Энэ бол одоо бид нар монголчууд ч гэсэн бахархмаар тий. Тэгээд үнэхээр таны амжилт бол бидний амжилт. Аа Монгол улс үнэхээр Японд бол Монгол бүхөөс гадна эрдэмтэд байдаг гэдгийг харуулж байгаа ариун үйлс байна. Таны чухал үйл ажиллагаанд амжилт хүсье. За баярлалаа. Аа мөн та Монголын ерөнхийлөгчийн 2011 оны залуу эрдэмтдийн шагналыг авсан дахин баяр хүргье. За маш их баярлалаа. За хэзээ тавцах вэ? Би одоо энэ 5 дахь өдөр хүрсэн. За амжилт хүсье. За танд маш их баярлалаа.